За, дараа дараагийн тоглолтуудаас ерөнхийдөө шинэ легионерууд багтаагаа нэгдэх байх East Jocks. За, Андрей Колесник боромдоо бол ороогүй л байна Батцэв. Хурда. Андрейг хамгаалтаас бүрд алмаагаад унасан. Плей-оффын шатанд Мегастарстай тоглолт хийж байлаа. Багахлаж Мегастарс клубт өөрөө тоглож байлаа Батсуурь. Голын ягчин байр дээр тоглодог байлаа. Идэвхжүүдээс гарч ирсэн дараагаар бол Мегас Батсуурийн давлалт. Андрей Колесник, Келли Брайант хаалж өргөлөөд авсан, хамгаалалт оновчтой Золбоо хоёр дээр холболт өгсөн Тэмүүгний довтолгоо. Довтолгоо авахгүй. Ганц оноогоор ойртоод ирэх боломжтой бөмбөг байна. Келлигэр явах уу? Хагас довтолгоо сонгосон. Гэрэл соломгийн довтолгоо. Келли Брайант Андрей Колесникийн хуралд араас Батсуурь хуурсан. За, санаа их зөв байсан. 3 алт гарч иж байгаа. Давлалт. Сайн давсан Буянjarгал лабдаа дэвлэг давлаа. Довтолгоо Испанийн довтолгоо хаалтаар дуурсан, хаалтаар Тэмүүгний хамгаалалт. Батсуурийн довтолгоо Мөнхсайханы хаалтнаас гаргаад оноогоо авч байна. 4 онон тэр. За, өмнөх өрх 5 гаргаж ирсэн Иван Фернандез тоглосон байхад Фернандез бүрэлдэхүүнд байсан. Гэрэл Соломон дахиад байна да. Гэрэл Соломон 7 оноо, Батсуур 5 оноо, Келли Брайант 6 оноотой тоглож байна. Келли Брайант. Давтан дээр Исмаил. Батсуур холболт үүсгэсэн Тэмүүгний довтолгоо өндөрөөс ирлээ. Төвшинбаярын Тэмүгэн өндөрөөс. Тэмүгэн шугамар эргүүллээ. Албаас өрсөж Тэр эрдний давлалт. За, Батсуур нэг дүрэм хойш явчлаа шүү. Албаны гартаа авах. Дунд үед бариад авч байна. Мега Старс. Давлалтын чиг бол Батсуур руу жигсэн давлалтууд яваад байна да. Алтан гэрлийн хаалтны жугар. Араас Тэмүгний довтолгоо хураад оруулсан Исмаил хамгаалалт оновчтой болсон Андрейг довтолгоо. За, Тэмүгний хамгаалалт оновчтой болсон эдийн шорд хаалт утгаар хаалтан дээр. Келли Брайантын довтолгоо хоёр хаалтны голоор довтолгоо оруулсан. Алтан гэрэл ган хөлгөрийн хоёрын тоглолтод дархан мугастай тав гаргаж байгаа. За, Мегастарстай дахиад 5 гарах уу гэдэг тоглолт энэ тоглолтоос ламаар энэ үе дээрээс плей-оффын шат руу орж ирнэ дээ. За, хожил тэнцэх тохиолдолд оноо чухал. Эхлээд хожил тоолно. Тоор үүсэж байгаа юм байна. Дорн дүрсээ алгарын бүгээр олгож оноогоо авсан орооны харьцаа. Алтны оноо явж байна. За, дараагийн бөмбөг Тэмүгний хаалтны хажуугаар шугамар эргэдлээ. Даваа жаргалын давлалт. Буян Эрдэнэ холбоод өгсөн Келли Брайант. За, дараагийн бөмбөгийг ган хөлгийн хаалтны гарлуудаараа оноогоо авсан орооны харьцааг. Келлиг нутгаа хамгаалсан ахаад Андрейгаар явлаа. Хамгаалж болдгоо. Андрей Алтан гэрлийн давлалт. Ганцхан холболтоор өндөр гаргаад ирсэн Батсуурийн довтолгоо ямар амар байна л да. Дараалан 6 оноо авах нь болцсон. За, Батсуурийн сүүлийн давлалт. Амжилттай боллоо. 15-8 харьцаатайгаар Мегастарс клуб өдрийн 5 дахь авлаа.